Тэгээд манай энэ хүч мөнгө дууддаг хүч маань 75 мянган төгрөгөөр худалдаалагдж байгаа шүү. За. За байц. Машина банк бусдад нь буцаагаад хүлээлгээд өгсөн. Ямар ч байсан нэг өргүү оллоо. Гэхдээ энэ суусан тэзнээс явсан тэнэг дээр гэж нэг үг байдаг та. Гэхдээ ер нь мөнгө олох арга олсон дээр юм шүү. Энэ хүжийг нь нэг ашиглаад үзчихвэл энийг яаж юмтхөө мөнгөтэй ч болоо илээ. Ээ сайхан. Хариу мах, хариу мах. Мөнгөтэй болоорой, мөнгөтэй болоорой. Үр ширнээс гарч бусдын адил сайхан амьдрах нь. Тийм сайхан өргөлөө савгүй. Тийм толгой сайхан. Мөнгөтэй бол, мөнгөтэй бол, мөнгөтэй бол, зээлнээс гар, зээлнээс гар, зээлнээс гар. Ээ сайхан. Ээ ариун бах, ариун бах. За сүшиглж идэл мөнгөтэй болж ил дараа. Миний орчин үед нэр юм хөгжинэ гэж нь сайхан. Хүж мөж хүртэл гараад ирчих гэж. Дэвтэр хүртэл гарцсан байгаа юм ч одоо хүүж гарах юм чараа. Өө бол мөнгөтэй бол үр зээлнээс гарч бусдын адил сайхан арабын шахууд чиг амьдрах. Ийс гол нь сүсэглэх хэрэгтэй юм маань. Ээ жим ордон үйлжилт юм биш үсттэй орлого. Ий орлого ч биш л байна л та. Юу нү? Таны цалингийн зээлийн эргэн төлөлт хийх өдөр 8 дугаар сарын 25 нийт төлөгдөн сая 248. Пү. Би тэг хориг нь олж чадсан юм болов уу? Яалтгүй л энэ үжиг хэлэх шиг болсон юм да. Иш чаас.